За хүмүүсийн хооронд яагаад хууль эрх зүйн маргаа үүсдэг вэ? Хүний эрхэн зөрчигдөж, аш сонирхол нь хөндөгдсөний улмаас хууль болон шүүхийн байгууллагт ханддаг мэдээж маш олон шалтгаанууд байгаа. За тэр дундаас нэг суур шалтгаан бол бидний сэтгэлгээний болон хандлагын алдаанаас болоод үүсдэг гэсэн үг. За энэ үднээсээ одоо бидний гаргадаг хамгийн нийтлэг 6 алдааны талаар ярилцъя. За нэгдүгürt нь ямар алдаа байдаг вэ гэхээр бид нэр аливаа зүйлд итгэх сэтгэл хөдлөлөөр хандаад байдаг. Тэгэхээр ууралсан, бухимдсан, стрессцэн, гомдсон, тунирхсан гэх мэтлэн янз янзын сэтгэл хөдлөлийн нөхцөл байдлаас хамаарат аливаа зүйлийг урт хугацааны үр дагаврыг харахгүйгээр буруу шийдвэр гаргах магадлал маш өндөр байдаг. Өөрөөр хэлэх юм бол чухал шийдвэр гаргахдаа, чухал сонголт хийхдээ магадгүй хитрхи уур бухимдалтай байх үедээ та тэр одоо сэтгэл хөдлөлтөд удирдагдаад ямар нэгэн үйлдэл хийчдэг. Энээсээ болоод өөрийгөө хохироодог, бусдыг хохироодог, тийм ээ, гэмт хэрэг зөрчилд ордог гэх мэтлэн олон одоо сөрөг үр дагавруудыг гаргаж байдаг. За хоёрдугаарт нь юу байдаг вэ гэхээр бид нэр аливаа ажил хэрэг явуулахдаа танил тал, найз нөхөд, ах トゥ хамаатан садныхаа хүрээнд албан бос буюу аман хэлбэрээр явуулаад байдаг. Ах トゥ хамаатан сад найз нөхцийн хүрээнд ажил хэрэг явуулж болно. Гэхдээ тодорхой гэрээ, дүрм, журам, норм стандартын хүрээнд тухайлаг хязгаарыг бариад ажил хэрэг явуулах ёстой. Ингээд үгүйслээд тань одоо эрх зөрчигдөөд, хохирол учраад магадгүй үл ойлголцол үүсээ тодорхойгүй байдлаасаа болоод хууль шүүхийн байгууллагад хандлаа гэхэд маш төвөгтэй байдал бий болдог гэсэн үг. Энэ ч утгаараас авч үзэх юм бол бүх зүйлийг албан ёсоор тохирж иж тэрнийхээ хүрээнд явуулах юм бол аливаа харилцаа хэн нэгнийг хохироохгүй, зөрчил гаргахгүйгээр хэн нэг нь үр ашигтайгаар хамтран ажиллах боломжтой байдаг. За гуравдугаарт нь юу байдаг вэ гэхээр аливаа ажил хэрэг шинээр эхлүүлэхдээ, сонголт хийхдээ, шийдвэр гаргахдаа мэргэжлийн үнээс зөвлөгөө туслалцаа юусаа авдаггүй. Өөртөө дур мэдээд явуулцдаг. Тухайлбал одоо амьдралдаа гаргаж байгаа чухал шийдвэрүүд байна шүү дээ, тийм ээ, үйл хөдлөхөөр худалдаж авах байж болно, бизнес эхлүүлэх байж болно, тийм ээ, хөрөнгө оруулалт хийх байж болно, тийм ээ. Энэ тухайн нөхцөл байдал дээр ерөөсөө өөрийнхөө одоо бодлоор шийдвэр гаргацдаг. Тэгээд эргээд өөртөө одоо учрах эрсдэл хохирлыг ерөөсөө тооцоогоор ажиллаа эхлүүлчихдэг. Гэтэл энэ нь юу гэхээр аливаа эрсдэл зөвхөн одоо санхүү хөрөн мөнгөний эрсдлээс гаднаас мөнгөөр хэмжигддэггүй эрсдлүүд бас хууль эрх зүйн асуудлууд маш их гарч ирж байдаг, тийм ээ. Одоо энэ нөхөр хүний нэр төр, алдар хүндтэй холбоотой, за мөн одоо ажил хэргийн нэр хүндтэй холбоотой, за мөн одоо итгэлцэл, хамтран ажиллах, тийм урт хугацааны үр ашиг гэдэг олон хүчин зүйл нь өөрөө зөвхөн одоо санхүүгээр хэмжигддэггүй хууль эрх зүйн асуудлуудын бас дагуулж идэг гэдгийг ойлгох хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол зөвхөн одоо юу гэдгийг өвдсөн хойноо эмчтэр очдогтой адилхан бүх зүйл асуудал одоо проблем үүсээд би бол хохирцсон хойноо хуульчид ханддаг гэх мэтчлэн те энэ алдаанууд нь өөрөө мэдээж одоо тэр хүний үйл ажиллагааг доголдуулах, алдагдуулах гол нэг шалтгаан болж идэг. Дөрөвдүгээр бид нэр ямар алдаа гаргаад байт юм гэхээр юмыг нэгтэл шалгахгүй одоо гений тэмдгээ байдлаар аливаа зүйлд хандаад байдаг гэсэн. Энэ л ерөөсөө бидний өдөр тутамд гарч байгаа одоо энэ цахим гэмт хэрэг, заллингийн гэмт хэргийн хохирогч болох одоо нөхцөлийг бүрдүүлчихдэг. Өөрөөр хэлэх юм бол танд одоо сошиал хаяг дээр чинь нэг линк хүрээд ирдэг. Тэрэн дээр та дараад орлоо. Таны одоо Facebook ч гэдэг юм уу, Instagram хаяг одоо хакерд болчдөг тий. Тэгээ тэрнээсээ болоод эргэн тойрны ойр дотны хүмүүс чинь эдийн засгийн одоо гэмт хэргийн хохирогч болох магадлал өндөртэй байдаг. Мөн та энэ одоо гений итгэмтгий байдлаасаа болоод заллингийн гэмт хэргийн бас хохирогч болоод байдаг шүү гэдгийг анхаарах хэрэгтэй. За харин дараагийн 5 дахь алдаа бол юу гэхээр аливаа зүйлд маш хайхрамжгүй, болгоомжгүй, хөнгөмсгөр найдаж ханддагаас болоод ажил дээр, амьдрал дээр маш олон алдаануудыг гаргаж идэг. Бид нэр одоо ямар алдаа гаргаад идэг вэ гэхээр замын хөдөлгөөнд оролцохдоо утсаа оролдох, хамгаалах бүсээ зүүхгүй байх тий. Эсвэл хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны норм, дүрм, стандартаа одоо яг төдийлөн гүйцэд баримтлаг өсөв болоод өөрийн болон бусдын одоо аим насыг эрсдэлд оруулж идэг, эрүүл мэндийг хохироож идэг. За хамгийн сүүлийн буюу 6 дахь алдаа бол хууль эрх зүйн мэдлэг дутмаг байдал. Хууль биднээс хол, бид нар хууль зөрчөөгүй гэмт хэрэг үлдээгүй юм чинь хуулийг мэдэх шаардлагагүй гэж бодож идэг. Гэтэл яг үнэндээ бид нар өдөр тутамдаа алхам бүртээ хууль эрх зүйн харилцаанд оролцож идэг. Өөрөөр хэлбэл та дэлгүүрээс худалдаа авалт хийх, такси барих, худалдаа үйлчлэгийг байгуулахаар өөрчлөлттэй дандаа хууль эрх зүйн харилцаанд оролцож идэг. Үүнийг мэдэхгүйгээсээ болоод өөрийн болон бусдын одоо эрхийг хөндлөө гэхэд эргээд яах вэ, хаана хандах вэ гэдгээ бас мэддэггүй тий. Ямар эрх эдлэх, ямар үүрэг хүлээх, ямар хариуцлага хүлээх юм бэ гэдгээ бид нар одоо мэддэг, ухамсарладаг, сахин биелүүлдэг байх хэрэгтэй байдаг. Тэгэхээр тухайлбал онцлоод хэлэх юм бол хуулийг мэдгүй байх, буруу ойлгосон байх нь хариуцлагаас чөлөөлөгдөх үндэслэл болдоггүй гэдгийг санах хэрэгтэй. За тэгвэл эдгээр нийтлэг одоо хандлагын алдаанаас болоод бид нэр өөртөө болон бусдад хууль эрх зүйн асуудлыг үүсгэдэг юм байна. Тэгвэл үүнээс бид нэр одоо яаж сэргийлэх вэ? Яаж одоо энэ асуудлыг үүсгэхгүй байх вэ гэж. Тэгэхээр тань дараах одоо зарчмыг санал болгоё гэж бодож байна. Энэ яг юу байдаг вэ гэхээр хуульчийг сэтгэх. Тэгэхээр мэдээж зөвхөн хуульч хүнд хуульчийг сэтгэхээс илүүтэйгээр бүх хүн эрх зүйн мэдлэгтэй боловсралтай байгаад аливаа зүйлд хуульчийг хандаж сэтгэж сурах юм бол олон алдаанаас сэргийлэх боломжтой. За хуульчийн сэтгэлгээний нэгдүгээр зарчим бол аливаа зүйлд уул суурьтай хандах зарчим.
Тэгэхээр таны харсан, сонссон болгон тэр болгон үнэн биш, бас худал биш. Тэгэхээр альва зүйлд яаран хизээж битий дүгнэлт хий гэсэн зарчим байдаг. За тэгвэл хуучлын баримтлагдаг хоёр дахь зарчим бол үнэн бодит байдлыг тодруулах. Тэгэхээр альва зүйл хамгийн түрүүнд эргэлзэж үзэх хэрэгтэй. Тэгээд олон талаас альва зүйлийг сурж, судалж анхаарах хэрэгтэй тийм үү? Мөн дээрээс нь нягтлж, шалгаж, тухайн үеийнхэн нөхцөл байдал, цаг үеэлтэй нь уялдуулан бодож үзэх хэрэгтэй байдаг. Харин гурав дахь зарчим бол нотлох баримтанд тулгуурлах. Тэгэхээр альва зүйлийг бусдын ярьсан зүйл, бусдын үзэл бодол дээр тулгуурлах биш тийм үү? Үүнийг баталж байгаа, нотлж байгаа, магадгүй үгүйсгэж байгаа нотлох баримтууд юу байна вэ гэдгийг хамгийн түрүүнд одоо судалж үзээ. Тэрэн дээрээ үндэслээд өөрийн гэсэн итгэл үнэмшил, өөрийн үзэл бодол дээр тулгуурлаж альва зүйлд дүгнэлт хийх байдаг.